дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдөр Монгол Улсын хурлаас өргөн мэдүүлсэн коронавируст цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг төзөөлөх сөргөн нөлөөллийг ууруулах тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурал 2021 оны 6 дугаар сарын 28-ны өдрийн 100 урдаанаар хэлсэж эцсийн хэлэлцүүлэгт хэлтгүүлгээр хоёрын байдал байнгын хороонд гадаад дотлогын байнгын хороон шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад дотлогын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 29-ны өдрийн уралдаанаараа коронавирус цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг төзөөлөх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлд заасан журмын дагуу явуулж нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгийг хэлэлцүүлгээр олонхийн санал авсан саналуудыг төсөлд нэмж тусах нь эцсийн хуулийг төслийг бэлтгэн хэлэлцүүлээ. Нэгдсэн уралдаанаар анхны хэлэлцүүлгийг явуулах үед хурлаан даргалагчаас улсын хурлын гишүүн Чинзориг, Баттөмөр, Сэргэлэн, Сквадр, Инквайр нарын гаргасан зарчмын зөрүүдэд саналийн томьёолоор санал хураалт явуулахгүйгээр уг асуудлыг гүйцээн боловсруулж хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалт ойлдуулгаар байнгын хороонд шилжүүлсэн бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 1 заасны дагуу төслийн 7-1-36, 7-1-37 дугаар заалт, 7-2 дахь хэсгийг дахин томьёо санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэх явуулах үед Улсын хурлын гишүүн Джесквадр, Бенквайр нарын нар хуулийг үйлчлэх хугацааг 10 дугаар сарын 1-ний өдөр хүртэл гэж, Улсын хурлын гишүүн Сэргэлэн өдрийн хүртэл гэснийг өдрийг дуустал гэсэн саналууд байнгын хорооны анхны хэлэлцүүлгээр дэмжигдсэнтэй холбогдуулан дээрх саналуудыг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 3 заасны дагуу хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул хуулийн төслийн 18-ийн 1-р хэсгийг өөрчлөн найруулж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Коронавирус талдвар цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг төзөөлөх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг та бүхэнд таасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус талдвар цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг төзөөлөх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд заасан нэмэлт өөрчлөлтийг оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал байдал гадаад дотлогын байнгын хорооны танилцуулах зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг хэлэлцэн шийдвэрлж хуулийн төслийг эцэснээ батж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.